Цааш таалганы цаана хүүхэд үлдгүй хүчрхийл дүртдгүй эрүүл харилцаа ээж аваад эсгэлнэ. Ажил хийж мөнгө олж ар гэрийнхээ амьдралыг авч явах нь айлын аавуудын хамгийн чухал үүрэг. Харин ээжүүдийн хувьд ахын дотоод ажлуудаа зохицуулж үр хүүхдээ өвчин зовлонгүй эрүүл чирэг үсгэн хүмүүжүүлэх нь эрхэм зорилго. Энэ бол Монгол гэр бүлүүдийн дунд байдаг нийтлэг ойлголт. Гэвч ээж аав асран хамгаалагчид хүүхдийнхээ сайн найз шиг байх, тэдэнтэй чин сэтгэлээсээ ярилцах, хамт тоглох, хүсэл сонирхол, хоббигоо хөгжүүлэхэд нь сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх эсэхлүүлээд зүйлийг орхигдуулдаг байна. Өөрөөр хэлбэл өдөржин хамт байсан ч хүүхдтэй чанартай цаг зарцуулах тал дээр тун хангалтгүй байдгаа гэж 10 хүн тутмын 9 нь хариулжээ. За би 3 хүүхдтэй. Нэг ажил гэж ингэж явал. Тэгэл одоо ажил хийгээд ирснийг л одоо бид нар чи өр хүүхдийнхээ гэр бүлтэйл зориулж байгаа юм бэ гэдэг ойлгохдаг байсан бол аян сургалтын суснаар бол биш юм бэ наа тий. Өр хүүхдтэй гадаа тоглож наадах нэг хамт агаар салхинд гарах маань хүртэл энэ бол үр хүүхдтэй зориулж байгаа бас бидний оролцоо юм байна гэдэг бас саяндээ ойлгож ухаарч авлаа л да. Би өөрөө 2 хүүхдтэй ээж. Залуу ээж хүний хувьд бол ерөнхийдөө хүүхдүүдтэй гар зарцуулах цаг зав. Ер нь бол хомс би өөрөө төрийн тусгай байгууллагт ажилладаг. Царгнааггүй байдаг ч гэсэн хүүхдүүдээр найлалах цагийг гаргахыг хичээдэг. Гисэн ч хэдэж яг нэг чанартай яг хүүхдүүдэд зориулах цаг нь жоохон хомс юм болоо гэдгийг саяг байг. Сургалтанд сууж авах хугацаантай ойлголоо. Тэгээд энэ дээр анхаарах хэрэгтэй гэдэг зүйлийг аягүй хайлгаж авлаа. Томчуудын хайхрамжгүй байдлаас шалтгаалan хүүхдийн эрх зөрчигдөх олон хэлбэрийн хүчрхээлийн охирогч болох эрсдэл өндөр байгааг судалгаа харуулсаар байна. За энэ оны 9-р сарын байдлаар улсын хэмжээнд гэр бүл хүчрхээлийн улмаас 1201 гэмт хэрэг бүртгэгдэж өмнөх оны мөн үеэс 52 хэрэгээр буюу 4.5% өссөн. Харин насан туршийн хүүхдэд үлдгдсэн гэмт хэрэг 2231 гэмт хэрэг бүртгэгдсэн бол өмнөх оны мөн үеэс 669 хэрэгээр буюу 42.8% өссөн үзүүлэлттэй байна. Гэр бүлийн хүчрхээлт дээрээс архитектурлах хүн дааны зүйл хэрэгсэн шалтгаан байна. 58% эзэлж байна. Гэр бүлийн хүчрхээлт даамжраад хүүхэд төртгөн хамгийн их. Хүүхдийн хувьд бол бие махбодын болон сэтгэл санааны ягаад гэвэл эхнэр нөхрийн хоорондын харилцаанаас гэр бүлийн хүчрхээлт үүдэгдэж байгаа учраас дан хүчрхээлт мэл хүүхдүүд хамгийн их өртөгдөж байна. Насан туршийн хүүхдүүд бол одоо гэр бүлийн хүчрхээлт өртсөн тохиолдолд төр хамгаалах байр гэж байгаа. Төр хамгаалах байранд байрлуулах, сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, эрүүл мэндийн тусламж үзүүлэх, мөн хууль эрх зүйн тусламж үзүүлэх, мөн хамтарсан багийн гишүүд баг бүр дээр ажиллаж байгаа. Тэдгээр мэн холдон зурчлах үйлчилгээг үзүүлээд ажиллаж байна. Хүүхдийн тусламжийн 108 утсанд ирсэн дуудлага мэдээллүүдийг одоо анализ дүгнэлт хийж харахад хүүхдийн хүчрхийлэл гэмт хэрэг одоо хаана илүү үйлдэгдээд байна гэвэл гэр бүлийн орчинд илүү үйлдэгдээд байна. Тийм учраас бид энийг одоо бууруулахын тулд эцэг их асран хамгаалагчдад сургалт нөлөөллийн арга хэмжээнүүдийг одоо зохион байгуулах нь зүйтэй юм а гэж үзээд өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байна. Харамсалтай нь цоочтой алганы цаана үйлдэгцэж байгаа хүчрхийлэлд хүүхэд өртөх нь хамгийн их. Хүүхдүүд хайртай дотны хүмүүсээсээ бие махбод сэтгэл санааны хүчрхийлэл амсаар байна. Энэ бол эмгэнэл. 2024 оны 9-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн хүүхэд хамгааллын шинжилсэн хууль тухайлбал хүүхэд хамгааллын үйлчилгээг эрсдэлт нөхцөлд байгаа хүүхэд бүрт чанартай хүртээмжтэй хүргэх эцэг их хүүхдээ үл хайрхахыг хориглосон залтыг тусгажээ. Мөн хуулиар эцэг их хүүхдийн дэргэд цогтууруулах ундаа хэрэглэх эсвэл хэрэглэсэн үедээ хүүхдийн амьдарч сурч байгаа орчин нөхцөлд нэвтэрснийг хүүхдийн эрсдэлт нөхцөлд орулсандаа адилтгаж үзэхээр зохицуулсан байна. Харин одоо бид хуулийг шанд мөрдөх, сахиулах шаардлагатай. Үүний тулд салбар дундын хамтын ажиллагаа сайжруулах, насанд хүрсэн хүн бүр хүүхдийн өмнө хариуцлага ухамсарладаг байхыг гэр бүл судлаачид сануулсаар байгаа юм а. Эцэгчүүд өдөржин хүүхдүүдтэй хамт байдаг гэж ярьдаг боловч яг чин сэтгэлээсээ ярилцдаг уу? Үр бүтээмжтэй чанартай цагийг гаргадаг уу? Гол хэлэх гэдэг санаа нь бол өдөржин хамт байхдаа чухал биш, харин хамт байхдаа юу хийж байгаа нь өнөөдөр чухал байдаг шүү. Гэр бүлийн орчинд хүүхд хамгаалалт эцэг их асран хамгаалагчийн үүргийг бас маш тодорхой зааж өгсөн байгаа. Тэгэхээр энэ одоо эцэг их асран хамгаалагч нар маань одоо хүүхдийг үл хайхарсан улмаас бэртэж гимдэх энэ одоо хохирлд ортог, эрүүл мэнд амь насраа хуурдаг ийм асуудал дээр эрүүгийн хуулийн одоо 16-11 зөрчлийн хуулиар бас энэ одоо бас нэлийн одоо чанга болсон. Хүүхдийн дэргэд архитан согтуухыг бүх хамгааллын хууль дээр шууд хориглосон. Тийм учраас 22 цагаас ш бусдын хамгаалалтын тавин байдал алдагд бол 100 сая төгрөг, хүүхдийн дэргэд архитан согтуул 300 сая төгрөг хүн тус бүр тургуулд орно. Энийг ч гэсэн одоо манай хэвлэмтэлийн байгууллагын сурчлах ажлыг хийх одоо үүрэгтэй. Гэмтрэг төвчлөөс орчин сэргийлэх ажлыг ганцхан цагдаагийн байгууллага, хүүхдийн гэмтрэг хүчрээлээс орчин сэргийлэх ажлыг зөвхөн хүүхд төрөлийн газар хийхшээ. Энэ бол бүх төрийн байгууллага, багийн засаг дарга бүгд одоо үндсэн үүрэг.
Дархуул аймгийн засаг даргах санаачлан 2021 оноос эхлэн жил бүрийн хүүхэд хамгаалтын жил байхаар зарлан хүүхдийн сурч хөгжих амьдрах нөхцөл орчныг сайжруулах чиглэлд хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын олон бодит ажлуудыг өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийсэн. Үр дүнд нь хүүхдүүд чөлөө цагаа зөв өнгөрөх спорт талбаануудаа олж өөртөө таарсан сандал ширээн сун хичээлээ хийх боломж бүрдэж зуны амралтаа томчуудын зугаа цэнгэл хөлөөс хол зөвхөн хүүхдэд зориулсан ногоон бүстэй амарч өнгөрүүлдэг болсон гэд ар араасаа бүрх ажлууд олон эерэг үзүүлэлтийг илтгэнэ. Ирэх 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрийнхөө эхэндч хүүхдийн хөгжил хамгаалалт чиглэлсэн ажлуудыг хэрэгжүүлэхэд гол бодлогоо тодорхойлон ажиллахаа илэрхийлсэн юм а. Эцэст нь хүүхдийн төлөө хөлс бүрт төр хувийн хөвшил хувь хүн бүрийн оролцоо чухал гэдгийг дахин сануулъя. Манай улсын нийт хүн амын 1.3 сая буюу 36.2% нь 0-17 хүртэлх насны хүүхэд байна. Хүн амын 3.1% эзэлж байгаа хүүхдүүд бол бидний гэрэлд ирээдүй юм аа.